Hi guys, энэ хүрээд миний бичлэг эхэлж байна. Тэгэхдээ бүгдээрээ ингээ 1000 дагагч хүрсэн бүр. Би ойрдоо бичлэг оруулахгүй байгаад маш их уучлаарай. Одоо ингээд тоглоомны бичлэг орж эхэлнэ. Тийм. Тоглоомын бичлэг орж мороод ингээл яваалан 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 явдаггүй тоглоомын бичлэг орохгүй ч яаж магадгүй, орох ч магадгүй. Би өөрөө тоглож байгаа бичлэг хийхээр болохгүй байгаа байхгүй, надад ингээ хоёр утас байхгүй хамгийн гол нь. Хоёр утас байхгүй. Тэгээ сүүлийн байхгүй. Нефркон байхгүй. Би ингээ өөрийнхөө хичээл зүтгэлээр л гэж байгаа. Тийм. Тэгээд би 15 нас хүрээд ч юм, 12 хүрээд ч юм уу өөрөө цаг ажил хийгээд өөрийнхөө дураар өөрөө цагийн ажил хийгээд тэгээд ингээ болгоод мөнгө төгрөг аваад энэ Нефркон авч магадгүй. Нефркон авч магадгүй, эсвэл утас зөвлөлөгч авч магадгүй. Тэгээ удахгүй бүр 18, 19, 20 хүр 20 морь хүрчин хүрчээд би дэлгүүр юм уу хувцсны дэлгүүр нээнэ гэж бодож байгаа. Тэр чинь би 18-ныхаа төрсөн өдрөөр машин авахыг хүсэж байгаа. Тэгээд 19 болохоор ямар ч хамаагүй билет байж болоо. Яасан бэ? Яас манай ээж чинь кино үзээд. Цаашаа миний хөлийг тавь. Би маш Орхиж гэж байна. Тэгээд баяртай юм. Бид нар 1000 дагагч болсон бүр. Oh my god, 1172 дагагчтай болсон мөлий. Одоо дахиад нэг шинэ блог орж байгаа, влог. Тоглоомны бичлэг орж эхэлж байгаа шүү одоо. Тэгээ удахгүй жилийн дараа ч юм уу би 10 нас хүртэл би тоглоомын бичлэг хийгээд тэгээ болно. Одоо дахин нэг шинэ Roblox-ын бичлэг орох гэж байна. За, баярлалаа. Би тэгээ нэг ийм Нефркон шиг юм авчирч юм зүүчнэ за. Надаа яг үнэндээ юу байхгүй шүү, Нефркон байхгүй шүү. Манай ээж ингээд жоохон мөнгөгүй байгаа бид нар. Харин дууд дохио байгаа шүү. Өмнө хийж болсонгүй. Манай аав одоо байхгүй байна. Би харуулъя. Би жоохон дээрээс авчлаа. Манай аав тэр ээжийн хажууд унтдаг байхгүй юу? Тэгээ байхгүй байна. Тэр цэнхэрт нь болохоор би унтна. Баярлалаа, за, баяртай.